Unitel-ийн ажилчид жил бүр жаргалтай, гайхалтай айнаараа дамжуулан Монгол орныхоо аслагдсан бусад амьдран суугаа бяцхан дуунартаа шинэ жилийн өмнөх торгон агшинд гинтийн бэлэг барьдаг уламжлалтай. Энэ жил Монгол улсын зүүн хязгаар Дорнод, баруун хязгаар Говьалтай, Увс аймагуудад 500 гаруй бэлгийг сэтгэлийн өгстөд ил загтлын хамт хүргэлээ. Бэлэг гоё байсан. Бэлгэн дотор миний дуртай гүстэг байсан цэнхэрүүнгийн шоу байсан. Надаа хамгийн гоё таалагдсан нь усны зов байсан. Тэгэд энийг хотоос явуулсан ах агшинтай маш их баярлаа. Бяцхан дуунартаа шинэ оны мэд хүргэе. Хүсэл бүхэн нь биелэх болтугай.